Энийг одоо бодох гэсэн лабубу. Энийг авч яваад хичээл дээр энийг бодноо. Өнөөдөр ийм бодлого бодно гэнэ. Найз наашаал чи ямар лабубу хийж байгаа вэ? Энэ шүү дээ. Ийм лабубу. Минийх болохоор ийм secret лабубу. Ээж аав. Аав ээж юм шүү. Үгүй энэ чи ээж яагач тий. Энэ чи аав байгач тий. Энэ хүүхдэн байна. За би хүүхдийг нь хайж хайж өгч дөө. Одоо. Тэ хайчлчмаар хэ. Найз гэлцээрэ. За. За. Э. За нэг хоёр гурав ия. Чү чү. Нэш. Баярлалаа. Энэ хэрэгтэй юу? Хайж. Хайж хэрэггүй. Нэс энийг хайжчихлаа. Одоо цавуу хэрэгтэй. Энэ хүүхдэн бол. Энэ бас хүүхдэн болгоо. За одоо нэг хоёр гурав. Secret лабубу авлаа. Би оо энэ чинь онгоцсон биш үү? Хардаа. Албан санаатай нэг тий. Тий. За. Манай найз ийм лабубу авсан тий. Тэрийг задалсан тий. Задлаагүй шүү дээ. Оо тийм дээ. Хоёулаа цог задлан тий. Тий. Энэ. Аа. Ямар гоё юм бэ? За одоо найз нь улбан шар гэсэн тий. Тий. Маш шарыг. Үгүй цэнхэр өнгө гэсэн шүү. За тий. Би улбан шар болгохоо боллоо. Жижигэн үү том уу? Жижигэн л хэрэгтэй байх шиг. Жижиг нь чи за. Үгүй найз. Жоохон багтахгүй юм шиг байна тий. Энд багтана шүү дээ. Үгүй энэ цаасан дээр нь томыг хийхгүй шүү. Жижигэн нь ичгэсэн юм. За. Ийм шүү. Найз ийм шүү. Ямар за. Энэ буруу боллоо. Аа, удахгүй part 2 гарнаа..